Сайн уу, манайхаан. Та нар маань энийг анзаарсан уу? Энэ тортойгийг нь би анзаараагүй за. Зүүд байсан юм болов уу? Бодоо бодохгүй юм. Тэгэд би бичлэг үзсэн байхгүй юу? Би тэгээд нүрэ будангаа би танад нөгөө ховоо ярья за. Тэр аюу тэнэг болсон байхгүй юу? Тийм юм болсон байхгүй юу? Одоо би та нарт ярьж өгье за. Одоо манай тэр нөгөө нэг би одоо шүү дээ сургуулиасаа гараад яаж ээжтэй зэмлсэн хэлье за. Аягүй мангар юм болсон. Би ингээд би тэрнээс зүгээр нэг ахинаас бас нэг юм гарсан байхгүй юу? Тэр хүн бид нартай хамт ороогүй байхгүй юу? Яг сүүлд орсон байхгүй юу? Тэгээд сүүлд орсон юм бийж намайг дээрлэх юм эхэллээ. Би ангийн хүн дээрлэдэг байсан байхгүй юу? Тэр хүүхэд миний дээр гарцсан за. Тэгээ манай ангийн хөвгүүд тэрнээс бүр айдаг я бодоо. Йоо, би өмнө хөгөөж би бац гэж бодож байсан. Тэгсэн чинь миний өмнөөс хүүхэд ороод ирсэн. За аюу тийм за. Аюу тийм. Тэгээд штэ би ингээд зүгээр л ингээд явчихсан байхгүй нэг өдөр намайг нэг гэнэт дээрэлхэлт юм тэр охидыг дээрэлхэхгүй байхгүй юу. Тэр нь надаас мөнгө ингээд аваадсан байхгүй юу дээрлээ. Тэгээд би зогссон байхгүй юу. Одоо л би тэнд одоо юу өвчтгий эхлэх ёстой тий. Тэгээд би яас тэгээд би тэр зогссон байхгүй юу. Тэр намайг сургуулиас гаргачихсан. Худлаа яриа за. Тэгээд дээрлэлт мэрлээ ингээд аягүй хов ярьсан юм билээ. Үу манай би багшийн өдөр зөндөө орж ирсэн байхгүй юу. Тийм л багш намайг зөвшөөрөх ёстой байсан гэсэн аягүй аймар юу яасан юм шиг лээ. Ховж ирсэн юм шиг лээ. За. Тэрнээс мэл би сургуулиас гарсан гэж бод зүгээр. Би тэнд аягүй тэр өдөр нам зохиол өдөрс нам зохиод литературын зохиолтой одоо л байнгаас гарсан. За явсан. Би тэрнээс одоо юу яах вэ тийм л дээ. Яа тийм харж байгаа юм чинь. Тэгэхээр ховж яриа би ямар сургуулиас гарах вэ дээ. Тэгээд л би сургуулиасаа гараад тэгээд ээж аавдаа нүдүүлсэн байхгүй юу. Баяртай. Гэсэн байхгүй юу. За, баяртай.